Эмээ мэгэнтлэг 13 цагийн мэдээгээ танилцууллаа. Дараагийн мэдээг 15 цагаас хүлээ авч үзнэ үү. Тавн толгой дээгүүр наран цөхөхөй хасаг амдрал зүдэл сэрэд дүдэн нүхэн хату бүхийг амсуулж хамгийн тоосын зам дээр хад үзэж яваа нэгэн бадарчин байнгын зургаан усхий холбон залбирлэн шаа манан хүлсийх улстад ихарч хүссүү харчаа нэг үлсэнгүй ариун сэтгэл бидээ шингээж ядарсан олны зовлон нэмгэлнэ. Их хүчи зовлон дах сэтгэлтэй миний дээдсийн тасархай мэ. Их хүчи зальсан дах хүрдэг мохот сэмжгүй монгол мэнэ. Их хүчи зовлон дах сэтгэлтэй миний дээдсийн тасархай мэ. Их хүчи зальсан дах хүрдэг мохот сэмжгүй монгол мэнэ. Долоон бурхан октор гуй гизэлхээ Тэнүүлчин бадарчин амарч цайгаа чанан Хэрээр гэрхэж хэцээр дэрхэх зам бүлэн дээр Хэсүүчэж яваа нэгэн бадарчин Их хүнчи зовлон дах сэтгэлтэй Биний дээдсийн тасар хамэ Их хүнчи зарьсан дах хүрдэг Мохот зэржний монгол мэдээ Хүчи зовлон дах сэтгэлтэй Биний дээдсийн тасархай мэ Их хүчи зарьсан дах хүрдэг Мохот зэржний монгол мэнэ Их хүчи Биний дээдсийн тасархай мэ Их хүчи Мохот зэржний монгол мэнэ За үндэсний лиц үзэн суугаа үзэгчтэй тоглолтын цагаараа өнөөдөр Нисван самтлагийг одоо өрж авчраад байж байна. Ингээ та бүхэн одоо бидний урилгыг хүлээж аваад ирсэнд баярлалаа. За амгаа юу байна аа? За уран бүтээл өндөр. За одоо ингээд 96 онд байгуулагдсан одоо Нисван самтлагийнхаа одоо 99 онд хийгдсэн хүчил төрөгч цомгийн Бадарчин
дууг сая сонссон чи бас их сонин 10 жил өчтэй тийм ээ. Өнөөдөр амплагд вершнэр нь сонссон чи бас их гоё шүү. Бас шал өөр мэдрэмж төрүүлж байна. Одоо амгаа өтер бол хуучны танилуд. Тэгээ 99 онд одоо тоглолтоо хийж байхдаа тийм нэг спортын төв ордны зааланд одоо яг л жинхэнэ арчил бочгдсан монголч бас цаг үе хэцүү байлаа шүү дээ. Тэгэхэд бас их зочроо өгчсэн. Надад бол 96 онд. Тэгээд одоо бид нар чинь яг арчил дөнгөж амсцсан. Картын Франс нэг арай нэг гарцсан. Тийм гоё үед байлаа шүү дээ. Тэгтэл одоо манай амгаач нь гатартаа газар хөвтөл дуулж одоо монголчуудыг одоо рок юм байдаг гэдгийг бол одоо үзэлж ирсэн маа. Өнөөдөр өдгөө одоо хэдэн нас урж байна? Хамтлаг уу? Тийм. Хамтлаг маань 96 оны 4 сар 9-нд байгуулагдсан гэж үздэг. Солирдоо амлахороод. Тэгээд одоо сая 4 сар 9-нд бол 18 нас урсан байна. Сая 4 сар 9-нд 18 нас хүрчээ. Тэгээд 3 хоногийн өмнө бас амплагд концерт хийгээд амжилтсан байгаа шүү дээ. 3 хоногийн өмнө Улаанбаатар чуулга дээр бүрэн хэмжээний амплагд тоглолт маань сайхан амжилттай болж. За тэгээд энэ амплагд концерт бол нийт Улаанбаатар ч одоо тийм үү? Ялангуяа гранж, нисванс хамтлагийг сонсох дуртай бүх үзэгчдэд бол хүрсэн байгаа. Тэгээд энэ тоглолт бол одоо бас их онцлогтой. Одоо Монголын 21 аймаг тийм үү? Бүх орон нутгад байгаа манай нисвансын фэнүүдэд бол шууд хүрч байгаагаар онцлогтой. Ингээ бид нартай бас 32 81 31 утсаа шууд холбогдож болно. За ингээ дараагийнхаа уран бүтээл юу вэ? 2 дугаар номер юу байна хэвлээ? Уран бүтээл юуны өмнө өнөөдөр бас тоглолтын цаг Монгол хэмжээний хэлээр та бүхэн бидний одоо орж оролцуулж байгаад маш их баярлалаа. Ингээд нийт үзэгчдээ жишээ мэд хүргэе. Гээд нисван самлыг бас та бүхэндээ дөнгөж 3 хоногийн өмнө Улаанбаатар чуулгад тоглосон бүрэн хэмжээний амплагийн тоглолтоос та бүхэндээ зориулээд засаж цаг нартаа зориулээд бас тэг бицэн хөтөлбөр бэлдэж ирсэн ингээд хүлээ авнаа. Дараагийн дуу маань манай хүчин хэрэгсэдэнд орсон. Манай дархаагийн ай найз Баачо гэж залуугийн манай найз нас ингээд найз юм аа үг. Маргааш ин гэсэн дуу зориулъя. Үу! Өдөр энд юу болохыг хэдий Төцхөн хам чамдал хань болно Мөхөд мөхтийг новш гэж болно Өлөө төтөл түгчээ төрө байх болно Энэ бүхэн чам сайхан санагна Эхчүүдөө төйөм шиг болно Энэ бүхэн чам сайхан санагда Их чөлөө төйөн шиг бодогда болохыг хэдэхгүй хожимд дахиад вороорно холдож одсон бүхэн эргэж ирэхгүй хоосон лох хоосон сүм төрхөвтөх болно энэ бүхэн чам сайхан санагдахгүй их
чөлөөтэй юм шиг бодогдохгүй. Энэ бүхэн чам сайхан санагдахгүй. Их чөлөөтэй юм шиг бодогдохгүй. Энэ бүхэн чам сайхан санагдахгүй. Их чөлөөтэй юм шиг бодогдохгүй. Энэ бүхэн чам сайхан санагдахгүй. Их чөлөөтэй юм шиг бодогдохгүй. Хамтлагууд ингээл тоглолтын цагаар орохоор нэг түүх заавал эхлэхгүй болдгоо байхгүй. Ихэнхдээ тоглолтын цагаар шинэ хамтлаг ордог үлдээ. Тэгээ одоо түүх гэснээс одоо бас бүрэлдэхүүн бас нэлээд өөрчлөгдсөн байна. Дархаа мархаа бас өсний засалт мосол те. Орчин цагаад агаад бас өөр болсон байна. Тий. Тэгээд бас энэ залуучуудыг бас танилцмаар санагдчихлаа, тийм ээ. За. А би танилцуулчих юм. Манай сол гитар ч хасоо. Сэргэлэнгийн хос байх гэтал байгаа. Манай амлагт ороод дөрөв жилдээ тоглож байгаа. Манай хуучин гитарч цацралын маань одоо гарын шав гэж хэлж болно. Харин тий. Тий. Одоо бас Баян Монгол цацралыг өгүүлээд байгаа шүү дээ. Хамт тоглолт Баян Монгол амлагт бас давхар тоглолтой. Тэгээд нисон сандлын үндсэн гишүүн. Аа, Бөмбөрчин Анар 2007 оноос хойш нисон сандлын одоо жинхэнэ гишүүнээр ажиллаж байгаа. За тэгээд Дархан Батыг манай бүгдээрээ мэдж байгаа. Энэ амлагийн анхнаас нь битэр одоо байгалцаад яваад дээрсэн ийм бас гитарист хөгжмийн зохиолч. Тэгээ өнөөдрийн маань тоглолтод бас бидний мэдэнтэй хамт одоо хөгжимч Мөнх Бат буюу бидний нэрснэр Жэри гэдэг дүү маань бас бидэртэй хамт тоглож байгаа. Ингээд ийм бүрэлдэхүүнтэй танд ирсэн. За Дархаа гэснээр сайн амлагийн тоглолт дор бол бас зөндөө хөгжимчд оролцсон л доо. Тэгээд тэр маань бас тэгээд ажилтаа болоод ирч чадаагүй. Тэгээд хийлмэл тий. Одоо ингэж ирсэн бүрэлдэхүүн нэрэ тий. Тий, труба бага. Труба зовлогчлээсэн тий. Баян хоор байсан. Тэгээ өнөөдөр бас даа тоглолт авахсан болохоор бид нэг хөгжимчтэй бас орхиод зөв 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 зөв. Тэгээ нөө нисвансыг үзэхээр ингээд байнга ингэж дөргдөг байхгүй юу ер нь. За амга дархан хоёр чинь ингээд ер нь фронтал та хоёулаа гарч ирээд өсөн ингэн. Өнөөдөр ингээд лаг дараахаа лаг сандал дээрс зэрэгтэл мариусли ингээд өнөөдөр бас маа зэрэгтэлт бас Свансийн фэнүүд бас ирсэн байгаа. Та нартай баярлалаа. Баярлаа. За ингээд дараагийн бүтээл. За дараагийн бүтээл маань манай 2 дахь CD буюу 2002 онд гарсан Саарл үе CD-нээс одоо миний багын найз Эрдэнэ Солонгийн үг манай цацралын ай мөрөдл энэ дуу тахнад зөвлөе. Энэ дуу жоохон инээдтэй өгтэй шээ. Тэгээд би энэ дууг дуулахаар дандаа за тэгээд ирчид бидний мөрөдл ямар бүтэх өстэй гэх. Жоохон айлэлт юм. За ингээ юу ч зүйл дуугаас сонсоо. Ахиад хитэж архиг амсахгүй. Амар тайвэл ачаймдэр дагуулдо. Батуу юж гацар хүдэсүү. Гатур хисүч дэхгүй. Ара хадасан да. Шургуд хабайна. Иртөөч гэдэхэн дурлахгүй. Охид гэдэг үймээний эцэг. Уйлаад уйгаад ирсэнч эгцэнч харахгүй. Ухаангүй дээрүү сэтгэлдээ байна.
барина. Гэтсэж архийг амсахгүй. За. Ахаад хизээч архийг битээ амсаарай гэж амгаа хэлж шүү. За тэгээд төрүүнийхээ асуултыг өргөжлүүлье. Түүх гиснээс Нисванс чинь 96 онд байгуулагдсанаас өмнө бас хамтлаг байсан уу? Тийм бид нар багшин сургуулийн хүчин хөшин коллеж. Одоо дарха та хоёр бол. Дарха цэцэн хоёр манай доотлын дотлын. Тэгээд би 4-р курсээр 2-р курс. Тэгээд дээр нь бас сүмбэр гэж залуус нямка гэж байсан. Тэгээд залуучууд бид нар дуучин маань төгсөө гэж хөлбөрөнд ицуул яатан байсан. Өчигдөр ба өнөөдөр гээд тийм хамтлаг байсан. Манай хучин гитарч цэцэгийн аавын хучин хамтлаг дээр бид нар сойрлж анх оюутны хамтлаг байгуулж тэгээд тэр нь маань тэн би даралт төгжин дарха өтер тоглоддог байсан. Дуулдгүй байсан л да. Тэгээд энэ маань 93-аас 95-ны хооронд 2 жил яг бас энэ тэнд бас хайгаа хийж амжилттай тоглож явж ийсэн. Зүв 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 зүв. За, тэгээд бас энэ дээр би хаягад асуусан байх хэрэг. Яг 94 онд дэлхийд нэг аимшигтай юм болсон байх юм аа. Дэлхийд дахинд бол одоо the grunge хэмээх нь рок урсгалын маш том төлөөлөгч бол ами хорлон өөрийгөө юу гэж насварсан. Тэр хамтлагийг бол надаар хэлэлтгүй бүгд мэдж байгаа. Энэ бол Nirvana байсан юм аа. Kurt Cobain орвоогоос хальсан. За 96 онд Nirvana байгуулагдсан тийм үү. За энэ нь юу гэхээр тэр зочрлыг дарагдаж амжаагүй байхад бол Монголд бол grunge урсгал орж ирсэн. Дөнгөөр 2014 он. Өдөө хүртэл Nirvana яг өөрийнхөө стилд үнэнч энэ grunge хэмээх нь урсгалыг Монголын ард түмэн залуучуудад тийм ээ. Ялангуяа араас гарчиж одоо би бол барах чинь энэ залуучууд ард орцсон тий мэдэрсэн ингэж гой үнэнч явж байгаа амгаа дарха таа нар шүү. За манай цацрал болон бусад гişүүд үзэж байгаа бол таа нар шүү найзуудаа. Тэгэд энэ бол Монголын урлагт бол маш том юм тийм ээ анхдагч. Тэгэ энийхээ өгөөсгөлгүй одоо хүртэл байж гэдэг нь агуу юм аа. Ингээ та бүхэндээ амжилт залуучуудаа. За ингээ дараагийнхаа бүтээлтэй. За баярлалаа. Дараагийн дуу маань энэ бас Сарл Эсидэнд гэхдээ хэмжээ нь маш юм хурдан рок хийсэн болохоор хүмүүс бас тэр үр анзаардгүй өнгөрцөн анзаарлыг өнгөрсөн юм шиг санагддгийг тэгээд энэ дуу маань бид нар сая амплаг гэдэг нэр зөвлөд их удаашруулж таа бэлдсэн юм байна маа ингээд уйтгар гэдэг.
шөнөөр би уйдаа ганцаарлаас их айдаг яах гэж таслаад баа энэ хонго наасан бэ энэ хонго Заднаса тавар чимдэг юм байж бэ Хүн бүхэн заднаса тавар чимдэг юм байж бэ Хүн бүхэн заднаса тавар чимдэг юм байж бэ Хүн бүхэн заднаса тавар чимдэг юм байж бэ амгагийнхаа ярьсан яран дээрээс л өлгөөл асуулт үүсгэндээ нэг мөрөөдлийн тал дээр ярьсан. Тэгээд өөрөө ч ер нь шүлгүүдийг ингээд анзаарч явах тийм ээ. Ерөнхийдөө бол рок урсгалт бол энэ үл илбэл тээ. Ерөөсөө нийгэмд ингээд яг шударга яриад идэг. Болохгүйгэн шүүмжлээд ч юм уу тий. Эсвэл ингээсээ гэдэг байхгүй. Энийг би бол дотроо мөрөөдөл гэж асууддаг байхгүй. Тийм ээ. Амар ингээд хилээд байгаа юм энэ бас бүтчээсээ тийм ээ. Нийгэмд бас. Тэгээд өнөөдөр Нисвансын мөрөөдлийг одоо хоёр ангилалд тавила. Нэг нь хэдүүлээ нэг бүтшгүү мөрөөдөл гэдэг шүү дээ. Биелүүл гой гэдэгтэй мөрөөдөл. А нэг нь бол ойрын зорилт. Энэ хоёр асуултанд хариулъя. За, ер нь бол бас ихцээ асуулт байна. Яг хариулъя гэсэн чинь зүгээр мөрөөдөл гэдэг бол яг нэг талаас нь үнэхээр биешгүү том мөрөөдөл байж болно. Нөгөө талаас нь ойрын биелэх магадлал өндөртэй мөрөөдөл. Хоёулаа бидэнд бол бий. Энийг бол цаг хугацаагаас харуулах хаа цаг хугацаа бид нар өөрсдийнхөө үйл хөдлөл дуу хөгжмөр харуулах хичээя гэж л хэлээд хариулъя да. За баярлалаа. Маш тийм гүн ухаалаг. Хариулт богнохон бөгөөд юу яалаа шүү.
Янзан гой хаалаша намайг. За ингээд ерөнхийдөө бол манай нэвтрүүлэг шууд явж байгаа бас цаг амар богнох нь байдаг байхгүй. Ярихаас илүү хөгжим сонсомоор байна. Би бол сонсоол баймаар энэ. Өргөжүүлээ сонсоод баймаар. За ингээд дараагийнхаа юу руу оръё. Тэгээд 32-81-31 руу холбогдоорой. Дараагийн дуу манай Сарлын сэдийн 2002 онд орсон хоёр дахь сэдийн дээр Тархаа Битүрийн хамтарсан төвхтэй асуудал гэдэг одоо яг шилжилтийн насны тухай дуу байгаа. Тэгээд тэр чинь тэр үед зохиож байгаа Тархаа Битүрч одоо нэг 20 хэдтэй л байсан. Одоо чинь 30 хэд гараа авчиад нэг дулхар жоохон ичээд байгаа юм. Бацааны дуу болоод байгаа ч юм шиг. Тэг яах вэ? Бас бацаан цагийн дуу юм да тий. Тэг тийм байдлаар тавхиндээ зориулъя да. Төвхтэй асуудал. Баярлаа. Тэгэхээр өнөөдөр бас энэ тоглолтын цаг нэвтрүүлгийг үзэж байгаа манай залуучууд. Тэгэхээр бас орон нутаг Монголд тэр чигтээ үзэж байгаа бах гэж найдаж байна. Тэгэхээр тоглолтын цагийн дугуурт бол маш өөр болж байгаа. Төрөчүүдийнхээс. Тэгэхээр бид нар бас нэг туршилт явуулаад байгаа юм л та. Манай саундын залуучууд те. Манай Воко, Аги, Баярадрыг таньж байгаа шүү. Тэгэхээр энэ нэсвансын дугуурлтыг бол одоо бид нар айгүй гоё тэг пянц шиг гэж ярьдаг тийм үү бид нэр пянц шиг дуурлаа гэж. Тэгэд ийм гоё болж байгаа. Тэгэхээр одоо нийт одоо урлагийнхан маань бас маа нэвтрүүлэгт өргөнөөр хамрагдаарай. Тэгээд биднээс бас
үзэгчд маань бас нүүр буруулахгүй сайхан хөгжмийг одоо сонсох бололцоотой болж байна. Үүнээс цааш түнэс яана гэдэг хэлээ тий. Тэгээ бас энэ сайхан мэдрэмжийг өгч байгаад бас баярлаа. Sound Service компанийханда. За баярлаа. Манай залуучууд. Та нар шүү. Үнэхээр амт хөгжим тоглоход цаадад яг нүдэн тарагдахгүй ч гэсэн яг одоо энэ хүмүүс тон мастер гэж ярьдаг. Энэ хүмүүс одоо гарт бид нар эрэхэнд бид нар байдаг л да. Муухай дургуул тэл баллаа. А сайн дургуул үнэхээр энэ хүмүүсийн ач байдаг шүү. Баярлалаа залуучууд амжилт хүсье аа та бүхэнд. За. Дараагийн дуу ба яг хойлоо. Дараагийн дуу бид нар энэ сая амплагийн тоглолтондоо ер нь тэр болгоом бас дуулагдодоо тэгээ дуунуудаа ерөнхийдөө ихэвчлэн оруулахыг хичээсэн тийм байгаа. Тэгээд өнөөдөр бас тэр дуунуудаас та бүхэнд өргөж байгаа. А бусад дандаа клабуудад дуулдаг дуунуудад төдийлних орлоогүй маа саяны энэ концертэнд бараг өөрсдөө ч мартцсан шах хөө тийм дуунуудыг бид нар аль болохоор шинээр зөвлөрүүлж одоо амплаа гэдэг хэлбэрт оруулж цаг тоглолтоо хийсэн. Тэгээ тэрнийхээ дэжээс та бүхэн хөрөж байгаа маань. Дараагийн дуу маань хоёр дахь сетийн дээр орсон. Болсон явдал гэх юм хөөрхөн дуу байдгийг. Анаа цацрал битэр хамтарсан. Тэгээд үгийн сонсороо яг утга нь болохоор айгүй нэг дугуй авах гээл, машин авах гээл мөнгө цуглуулж хагаад тэгээ хайртайгаа очиод дугуй машин байхгүй. Тэгээ айгүй гоё аз жаргалтай өлтсөн гэсэн утгатай. Тэгээ болсон явдлын тухай ярьж өгье. За. Аа та бүхэнд манай тоглолтод оролцсон бас Улсын филармоний хөгжимч Трубач бэлгэн маань бас бидэртээ сая тоглосон. Аа бэлгэн маань бас одоо энэ дунд дээр хамтарч тоглож байна. Санда тогой авах гэ чадар мон цогдод чармайч мэриш явах та чадади тардад чамтади утра эндрам мэн орсногта аз жаргал надо дэсэйо харин таван насанда машин авах гэ Bottom drum of so good what the city yeah Sunda, we are Алгийн Трубач билгээш. Сая ингээд сонсчихсан чинь миний сэтгэл шүү. Хамтлагийнхаа. Ерөнхийдөө Нисвансыг сонсчихтаа ингээд амар дөргдөг. Ерөнхийдөө загинж тийм ээ ингээд байжээ үй үл. Тэгээд өнөөдөр ингээд амплагт тоглолтыг үзэж байгаа даш тэр юм уу? Ер нь зүгээр орчин цагаа дагаач тэр юм уу? Бид нар ч одоо хуучин ингээд л шүү дээ. Нэр мэр чинь бас хүнд шүү дээ. Доонуудын нэр те. Аа ваа ваа зарим октиг тийм ээ.
апорт мапорт те эмин сум эмин саа гэд. Одоо энэ хөтөлбөрийг харсан чи ер нь нэг тийм төлөвшсөн нийгэмтэйгээ нэг хөл нийлүүлээд алхацсан. Монгол ер нь гоё проблемг очоод байгаа юм шүү. Тэгэд им хүнгээ сарагдлаа. Сая амплагд яасан чи баг твист жаз стилийн урсгал морсгалч баг үнэртчих шиг тийм ээ. Амар гоё хөгжилтэй байна л да. Тэгэд энэ ер нь юунаас болж ингэж байна? Ер нь сүүлийн үед жоохон им их юм хийгээд байна уу? Үгүй ээ. Энэ юу л да чи саяны дуугч айл 1990-с баг 2000 онд цохогдсон тоо. Тэгээд сидинд орсон. Сидинд болохоор арай өөр хэлбэрээр панк хэлбэрээр байдаг. Панк стил. А бид нар сая амплаг гэдэг нэг тэр болгон дуулагддггүй учраас энэ дууг буцаагаад сэргээх маягтай ингээд зөөлрүүлээд бусдад хөрөгч өгч байгаа гэсэн утгаараа юм л да. Тэгээд яг бид нар ч бас номын үзэж ногоотой шүлийн бас хүмүүс ч бас янз бүрийн стилээр туршилт хийх боломжтой асууд л да. Нэр айгүй гоё туршилт байна. Бас л их гоё үнэр оруулж шүү. За найруулагч бид нарт юу нэг хэдэн минутын юу байгаа нэг хэлчихэл зүгээр шүү. За тэгээд одоо бид нарт бас зөндөө дуунууд байна. Одоо дараагийн дуу. Муу туршил. Муу туршил яг уу? Нэстик цагаас эдэнс. Тийм ээ, нэстик тав гэсэн юм. Муу туршил. Энэ муу туршил гээд Дашкаах Монгол улсын гоё жижигчин Дашкаах маань манай нэстик тав гэсэн юм бичсэн. Тэгээд Дашкаахт нэг аяв хэлсэн. Тэгээд та нар энэ аян дээр юм хэлхийгээрээ гээд надад нэг шүлэг өгсөн. Тэгээд энэ хэрийга нийлүүлээд ийм дуу гарсан юм аа. Тэгээд энэ муу туршил гээд тэгэхээр яг юуны тухай хэлээд байгаа нь бол сайн тодорхойгүй мөртлөө айгүй хүмүүст бас нэг юм сонио өгөөлөмж өгөх болов уу гэж боддсон шүү дээ. Тэгэд муу зуршлыг тавханд зориулъя. Би яагаад хийч вэ? Яасан хавтва? Ин чин би биш ба. Doggy your back. Yeah.
чадахгүй юм байл чадахгүй юм байл чадахгүй юм байл бас нэг асуулт яг сонин санагдаж байна л да. Гурван сэдэв байгаа. Бас өнөөдөр бол Улаанбаатар хотод бол бас шинэ үе 90 үе ирчээд байна шүү дээ, тийм үү? Маш олон залуучууд байна. Тэгээ маш олон хөгжмөдийг сонсдог бах, маш олон хамтлагч гараад ирцэн. За, Нисван сандлыг бас мэдэхгүй хүмүүс биш болно. Сэдвүүд хаан зарагдаж байна. Гурван сэдэв. Гурван сэдэв хайфаяр л зарагдаж байна. Хайфаяр. За. Амгийн анхны сэдэв бол хүчил төрөгч. 1909 он гарсан хүчил төрөгч. 1909 он. Тий. 2002 онд гарсан саарл үе. Тий. Нисдэг тав. 2006 онд гарсан нисдэг тав. Одоо бид нар дөрөв дэх сэдэв сэтгэл хөдлөн гээд сэдэв бэлэн болцоо. Одоо мастер миксингийнхээ ажил дээр явагдаж байгаа. Энэ жилдээ амжаад хэвлэлтэнд явуулж санаатай байна. Зүв зүв. Энэ бол сайхан мэдээ байна. Дахин нэгэн шив шин сэдэв мэдлж байгаад одоо бидний чих баясах юм байна. А тэгээд манай Суансынхан бол бас их даруухан. Би бол одоо нэг жоохон магтчмаар санагдаад байна. Жоохон бөөринг хийлээд. Яруус анх байгуулагдаад 96 онд бол манай Нисванс бол дебют амтлаг шалгаж ирсэн. 2000 онд, 2005 онд шилдэг рок амтлаг шалгаж ирсэн. 2006 онд Pentatonic-ийн бас шилдэг амтлаг альбом. Шилдэг альбом нисдэг тавгаараа тий. За тэрнээс хойш яаж ийна? Одоо миний мэдээ их болохоо билцээ. Тэрнээс хойш. За ингээд дараагийнхан айлгуур орой да тий. За дараагийн дуу манаас нисдэг тав гэсэн нээс. Энэ дууг бол би одоо аавынхаа дурсгал зориулсан байгаамаа. Манай эконом хоногч тэгээд бас анчин хүн байсан. Тэгээд аавдгаа цог 96 онд амд явж исэн тухайга бодоод энэ шүлгийн цөхөсөн айн манай цацралд нэг тим аяа байсан. Тэгээд би нийлүүлээд аавынхаа дурсгал зориулад ийм дуу хийсэн юм. Энэ бол буу гурмдах цагаар гээд дуу гамаа. За ингэж буу урамдах цагаар. Дарсны арт өнөрлөн сухтаа хурмстийн зүг хаалаа Гэвачинг хайлаа Таниха хайлаа гэвч олсан бэ Yeah.
Саяны дуу бол намайг айгүй хүндлэл тээ сая бол. Тэгэд яг энэ боломжийг ашиглаад бас аав нараа бас хайрлаарэ тий. Бас дээрэс нь эрчүүдийг хайрлаарэ. За бүр өстө. Тэгэ энэ дөр бас нэг юм өрөөлчмөр нь бас энэ боломжийг ашиглаад тий. Өнөөдөр бас нэгэн аав мориурын чуулгын үлдэртаач Цэндийн Мачулунгаан бивэл маш муу байгаа. Тэгэд энэ бол Монголын урлаг төс чулууд одоо маш чухал хүн байгаа юм да. Тэгэхээр бас хандуухийн тоглолтууд нар түм мэн оролцоораа тийм ээ бүгд дэмжиж байгаа. За ингээд дараагийн бүтээл. Бүтээлт бол одоо нэг 10 минут байна. Тэгэхээр 10 минутанд хоёла хэдэн дуу явах болцоо тань 2 3 3 дуу явчих шүү дээ. За тэгэх 3 дуу юу хоёла. Аз жаргалтай төгсдөг. За тэгье. Аз жаргалтай төгсдөг. Тэнийг зүлгэнэд бодож олсон. Дэлхийн ертөнц маш хурдан эргэж эхэссэн. Нар сар роддыг хаах чулуудсан. Тэгэд ладод маш сайхан болсон юм. Чи ёстой хачин тэнийг харах байж байна. Та эрвэл намайг барьж өгөхгүй биз. Би ёстой ингээд хүрээд хачин гоё байна. Ингээд, ингээд, ингээд баймаар байна. Thank you.
хуурха болио. Ухаан та хүний дүрд тоглосоор залхлаа. Би хачин этгээ тэнэг харагддаг байсаа. Тэгээд л явж байх, явж байх надад гой. Миний тамиг цагилгаан стан шиг өгдөө. Шүл саатвийн бөмбөг шиг кесэрлээ. Миний зүрх дэлхийн бөмбөр цөг шиг цархалдаа. Тэгээд л надад дуур зүйл хэрэггүй. За бид нарт яг 5 минут байгаа юм байна. За нэг асуултыг дархаас суучмаар байна. Аа гинэ. За Нисванс хамтлаг нийгэмд юу нь ямар үүрэгтэй гэж боддог вэ? За Нисванс хамтлаг маст зориулагдсан хамтлаг уу, цөөнг зориулагдсан хамтлаг уу? Айдуучна. Оо мэдээж рок хамтлаг бол нийгмийн дуу хоолой болж бас байж байх хэрэгтэй, бас байх хэрэгтэй л доо. Манайд яг хуу ачлал үүсвэс хойш л агара хамтлагууд одоо чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлж чөлөөтэй дуулах болсон. Үүнээс өмнө бол яг социализм үед болоосаа тэр чинь айгаа боогдмол байсан. Хамаагүй бас дуулж болохгүй. Заавал тэгж шалгуулж яж энэ дуу дуулан дуулахгүй гэдэг гэсэн. Бидний үед бол арчлаас хойш бол чөлөөтэй болсон л доо. Тэрүүгээр бол нэмгийн дуу болол тэр бол мэдээж рок гэж бол байх хэвээр гэж үзэж байгаа. За баярлалаа. Тэгээ Нисвансын зүгээс ард түмэнд одоо ирээдүйн залуучуудад зориуллаад хандж юу хэлмээр юу уриалмаар байна? Аа нэр тэгээд ер нь бол манайх бол тийм яг массын амтлаг бол биш л дээ. Одоо ингэж нийтд ингэж зориулж тоглолтог дуумууд тоо тийм амтлаг биш л дээ. Яг үүрэг сонсоё гэсэн цөөнхөд зориулсан яг үнэхээр рок хөгжим сонсох дуртай яг тийм хүмүүс нь өөрөөсөө сонсох дуртай хүмүүс нь сонсно. Үүнээс яг зөвхөн жирийн хүн бол нэг сонсдохгүй болол гэж боддөө шүү дээ. Яг тодорхой хэмжээний фэнтэ. Зөв тэгэд уриалаад хэлэх үг байна уу? Одоо ирээдүйн залуучууд Нисвансаар амсалж байгаа зөндөө хүмүүс байгаа шүү дээ. Яг өөртөөгөө фэнүүд тандаад урам мөхөө хэлээч дараа. Яг одоо уриалж хэлэхэд бол залуучуудаа одоо өөрийнхөө үзэл бодолд үнж байгаараа л гэж хэлээл гэж бодож байна даа. Нэг дүү. Дүү яах вэ? Нисдэг тавг. Нисдэг тавг. За ингээд хоёр дахь цом хамгийн сүүлийн цомгийн 3 дахь цомгийн нисдэг тавг гэж нэрээр нь нэрлэгдсэн тавг. Исван самтлаг мөн тоглох гэж байна. Хүлээ авна уу? За. Нисдэг тавг гэдэг энэ юу дууны утган дээр харигрын манай дэлхий дээр ирсэн чинь манай Монголд бууж таарад тэгээ тэрнийг нь бидэртээ таарад бид нар нисдэг тавгийн ламбард нь тавьчихэд эрилжүүлэгт өгчээ зугатаацсан. Тэгээ нөгөө хүн ингэдэг айгаа өөр газар буусан бол арай илүү боломжтой байхсан болоо гэж ягаад чи санаас инээдтэй бас бодогдтгэ. Тэгээд нисдэг тавг сетигийнхаас нисдэг тавг дууг тавханд зориулъя.
Шарсан хату хөлш явдаг шанаж мөнх төрг хайх хэрэг байхгүй сургууль гэж байхгүй ирүүлжүүлэх байхгүй манай гар гэрээс маш хол байдаг юм замбартас нүстэг тавга нүстэг тавга барба тэгээд идэс идэс үндэсний олон нийтийн хөвцөг үтэн суугаа, тогтын цаг үзэж суугаа бүх үзэгчдэд баярлалаа. Ингээд нисван самтлагтаа баярлалаа. Дотор ажилласан бүх техникийн ажилчдаа баярлалаа. Зэрэгтэлтэ баярлалаа. Залуучуудаа баярлалаа. Монгол улс мандан баатар гээ.